энэ хуйлууд дээр бас бичсэн хэлжлээ л дээ, хүүхдийн эрх, журам дүүрэг, эцэгхийн үүрэг, хүүхдийн одоо амьдрах, хөгжих, хамгаалуулах, нийгмийн амьдралд оролцох эрх үүргийг тусгасан байгаа. За хүүхдийг одоо нийгэм гэр бүлийн аливаа дарамтанд орохгүй байх, мүйжлэгэд автахгүй байх чиглэлээр хүүхдийн эрхийг хамгаалах чиглэлээр нэлээд сайн тусгаж өгсөн гэж. Тэгэхээр өнөөдөр бол хөдөөд тулгумдсан нэг асуудал, хотод бас тулгумдсан бас нэг асуудал, хоёр дээр л би зүгээр жишээ аваад асуулт асуух гэдэг юм л да. Өнөөдөр ерөнхий боловсролын сургуульд хүүхдийг авахдаа заавал 6 настай олох ёстой гэсэн байдаг. 6 настай. Энэ маань хөдөөгийн малчин эрх өрх эргэдэд маш хүндэр тусдаг. 6 настай хүүхдэд байгаад гэр нь 2-3 хуваагддаг. Үнийгээ дагаад одоо ерөөсө маш хүндрэлтэй асуудлууд үүсдэг. Заавал 6 настай сурах биш тийм үү? 6-аас 8 настай гэдэг нь сонголттойгоор сургуульд орохэд бололцоо боломжийг бүрдүүлж их бололцоо байхгүй юу? Энэ асуудал бол хүүхдийн бас эрхийг хамгаалах, хүүхдийг сурч хөгжих, саав ээжтэйгээ эрүүл аюулгүй орчноос амьдрах бололцоог бүрдүүлэх гэдэг үүднээс шийдэх ёстой асуудал байна. За нөгөө нэг асуудал бол хотод сургуулийн хүүхдүүд маань за хувийн томоохон одоо сургуулиудын хүүхдүүд бол сургуулийн автобус явдаг. За манай улсын сургуулийн хүүхдүүд бол ерөөсө сургуулийн автобус явдаггүй, нийтийн тээврт мөнгө төлж зорчдгоо хүүхдүүд маань. А гэтэл оюутнууд маань нийтийн тээврээр автобусаар зорчихдоо үн төлбөргүй зорчдог. А ерөнхий боловсролын сургуулийн сурагчдад маань мөнгө төлж зорчдог. Энийг яг хичээлийн цагаар гэр сургууль гэсэн чиглэлд нь хүүхдийг үн төлбөргүй зорчуулах асуудлыг шийдэж болохгүй юу? Ингэж бас хүүхдийн эрхийн хууль баталж байгаа юм чи энэ талаар бас ямархуу асуудал тусахаар орсон бэ? Энэ дээр нэг тодорхой хариулт өгөөч. За хүүхдээ гэр орондоо тэр хараа хяналтгүй хайхамжгүй орхисон эцэг эхчүүд автомашинд авч явахдаа бас суудлын даруулга бүс хэргэлдэггүй гээд асуудлууд бас үүсдэг. Үүнээс болж аваар осол гинтийн одоо гайхамшиг тохиолддог. Энэ тал дээр бас хүүхдээ эцэгхийн одоо үүргээ биелүүлгүй эцэг эхчүүд ямархуу хариуцлага тооцох юм? Эцэг эх маань үүргээ яаж биелүүлэх боломж бололцоог бүрдүүлж өгөх юм? Энэ талаар бас энэ хоёр хуульд ямархуу зүйл заалт зохицуулалт тусгаж өгсөн бэ гэсэн гурван асуултыг асууя. Бага хариулъя. За, бэмцэх шинийн асуулт хариулъя. За, 6 наснаас хүүхэд сургуульд орох боловсролын зөвгийн тухай хуулийн дээр байгаа сонголттой байж болох уу гэдэг асуудал. Яг хүүхдийн эрхийн үүднээс болоод хүүхэд өөрөө үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх ийм боломжтой гэдэг утгаараа 5 настайгаа сургуульд орох ийм саналаа илэрхийлэх ийм эрхцээ юм одоо боломж нь бол хүүхдийн эрхийн тухай бидний баталж нэгдэн гэсэн конвенцт бол нээлттэй байгаамаа. Тэгэхээр энийг бол боловсролын тухай ялангуяа сургуулийн боловсролын тухай хуулиар зохицуулах ийм боломжтой, хэрэг шаардлагатай бол тэр хуулиар зохицуулах хэрэгтэй гэж ингэж бид нар үздэн. Тийм учраас яг энэ хуулинд бол сурч босрох эрхийг нь давж өгсөн болохоос яг насны хязгаарлалтыг бол энэ хуулинд бол тавиагүй байгаа. За бас нөгөө нэг асуудал нь хотод ялангуяа бага насны 5-6 насны хүүхдүүд сургуульгүй үлдэх гээд байдаг. Энийг бас бид нар энэ хууль маань хүүхэд харах үйлчилгээний тухай хуультай бас уялдаж явж байгаа. Тэгэхээр зэрэг сургуульд явахгүйгээр үлдээд байгаа тэр хүүхдүүдээ хүүхд тарах үйлчилгээний хуулинд хамруулах журмаар энэ цөөхөн боловсролын асуудлыг хамгаалахгүй байгаа асуудлыг бас оруулж болохоор бид нар бас энэ хуультай уялдуулж явж байгаа учраас аюулгүй байдлын үднээсээ энэ хүүхд тарах үйлчилгээний хуулийн асуудал бас давхар явж байгаа, энтэй уялдаж байгаа гэдэг юм. Тэгэлээ. За сургуулийн автобусны асуудал байна. За энэ бол ажлын хэсэг бол бас энийг авч үзэх боломжтой гэж үзэж байна. Үнэхээр яг оюутнууд өндхөө үзүүлэх картаар хөтөлбөрөөр явж байгаа хүүхдүүд бол заавал хүүтэн нойтонд автобусны бодлоо туугдаад 200 төгрөгөөр нэг үнэлгээ үзүүлэх гээд явдаг. Тэгэхээр гишүүний харин энэ сандыг бас бүр тодорхой тусгаад өгчвөл зүгээр юм болов уу гэдэг үднээс хандаж байна. За суудлын бүс хэрэглэхгүй байгаа асуудал. За энэ бол замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай энэ хууль 46-аараа бол бас зохицуулагдж байгаа учраас хүүхдийн эрхийн ашгийнхаа үүднээс энэ хууль нийцэж байна гэж үзэж байгаа учраас тусгайлан энэ л оруулаг байгаа. Баярлалаа.